Автоман миний YouTube channel автоман байрал. Өнөөдөр нэг хөгжилтэй бичлэг хийх гэж бодсон. Бишэйн гэдэг сайтнаас, хувцсны сайтнаас баг хувь цахиалсан. Энэ сайт амар хямтуу хувцтай. Тэгээд нэлээд олон хүмүүс сүүл үед амар хувь цахиалж эхэлсэн. Тэгээд YouTube, TikTok дээр баг одоо хоолнууд хийсэн байсан. Тэгээд би тийм хоолнууд өөрөө үзэх дуртай болохоор би бас өөрөө энэ сайтнаас цахиалж үзье гэж бодсон. Тэгээд би өмнө нь ерөөсөө энэ сайтнаас хувц цахиалж үзэж байгаагүй. Тэм бол миний анхны удаа. Тэгээ хэдүүлээ цогтаа энэ хувцнууд ямар байна? Яг зурган дээр гişээ адилхан байна уугүй юу гэдэг цогтаа харцгаая. Би ерөөс амгалаа байгаа. Ийм ууцтай ирсэн. Тэгээ хэдүүлээ цогтаа амгалахгүй. Тэгээ цогтаа жижиг ууцтай ирсэн юм байна. Зайрлаа шууд хэлэхэд би ихний хуцаа өмсөж юм. За, ихний энэ цанцгийн зургийн тавч ямар шоу, зурган дээр ямар харагдсан юм, тэгээд над дээр ямар харагдчихаг. Надаа энэ амар таалагдлаа. Материал нь ч гэсэн амар гоё. Тэгээд энэ яг ингээ миний өмсөхөөр мак би яг ингээ өөрөө өмсөхөөр хүсэн би авсан л та. Тэгтээ би энэ гоё байна гэж ерөөсөө бодог. Хэзээ л өмнө нь харцгаа. Үнэн нь бол 119 грам байна. 119 гэхээр ч 100 грам ч Монголоор 30 төгрөг гэдэг ахаа. Тийм болохоор 30 мянган төгрөг, 30-40 мянган төгрөг. Энэ бол буруулж байна. Гэтэл ямар ч байсан амар таалагдлаа. За би ойрхоноос жоохон харуулъя. Материал нь амар дэжгүй. Зуцаа. Тийм амар нэмгэн биш. Ийм доороо ийм юутай юм байна. Инхорхон. Пламын төдэ энэ гарын дээрээ тгсэн. Надаа энэ амар таалагдлаа. Оноо өгөх юм бол 10-аас 8-10. За би дараач хавц өмсөв. За дараачхан мак нэг иймэрхүү мак юм. Нэг мөрнөгөө зарцсан. Тэгээ нөгөөдгөө ортагаад дуур. Нэг амар их гэрэлтж юм. Тэгээд бас материал нь жоохон сони юм байна. Тэгээд бас ингээд уртл хаан хайл гэж ерөөсө байхгүй юмш гэм ярил чиг ингээд уртлахан найлын нүлэ гэдэг мэддэж та. Тийм байхгүй. Гэтэе бас үнийг нь хавхын болвол тийм зургийн тавчээ. Ингээд болоор зурган дээр гişгэ адилхан биш юм. Энэ зурган дээр илүү ингээд өөр материал дамж харагдчих ингээд бодлоо. За ямш та 59 грам гэж та 30 мянган төгрөгөөс банк гэсэн. Оноо өгөх юм бол би энд 5 оноо 10-аас 5. За би дараач хаа та дараачхан бодлого бол тийм муруу амар цантаа гарсан. Юу нэг уяастай нэг би зургийн нэг тавчээ. Бас хөөрхөн юм байна. Гэхдээ энэ дээдлийн хэсэг нь жоон сон яг адилхан биш юм санагдаад байгаа юм. Материал дэсрэл нь зүгээр дажгүй. Тэгээ жоох юу юм унчих юм шиг ингээд гэхдээ ингээд 100 муу чээс үгүй дээр өгсөд хөөрхөн юм шиг. Хөөрхөн үү гэж. Зурганд ажилхан байналаа. Нэгтээ тэгж ондоо ялгаа байхгүй харагдчихээн. Тэгээ өмнө нь 69 грам, 69 гэрс бас 30 мянган төгрөгөөс доош. За тэгээ оноо өгөх юм бол би энэ 7 үгүй. Би энэ шинэс ийм гачуудаж ухчихсан юм гэж ерөөсөө бодог. Би өмнө нь хэлээд энэ сайтнаас тахиалж байгааг болохоор амар гайхаж юм. За дараачхан болвол энэ топ байна. Тэгээд би зургийн нэг тавьчихъя. Бас дажгүй топ байна. Амар нэмгэн материалтай, тэгээд бас гоё материалтай юм байна. Миний болоо би нэг ярьцмаар томыг авах хэрэгтэй байсан юм шиг байна. Бол амар бариун жоон бариун байна. Тэрнээс гадна таал яж байна. Бариунаас гадна. За үнэн нь болвол үнэн нь 69 грам бас 30 грамээс доош. Энэ таал л аа. Энэ ялангуяа энэ YouTube дээр амар гоё гэж дараа цаг. Энэ би бас 7 10-аас 7 үе. Би одоо ингээд сая үзсэн юмудаас нэгэнд нь ч ингээд дургу таал хийцэнгүү байсангүү. Бүгдээр нь надаа ингээд амар таал хийлаа. За бас дараачхан хувц юмш үзье. За дараачхан фотолог энэ фотолог юм би зургийг нь тавьчихъя. Хаотл нь нуруу гин. Тэгээ материал нь ч гэсэн амар гоё материалтай байна юм. Бариун биш, одоо юм stretchy америк
сундаг. Тэгээ өнгө нь амар гоё. Энийг ядчихсан өнгөтэй өнгө сурлаа амар гоё. Одоо энэ бодлого амар таалагдлаа. Би нэг одоо зүгээр үдэ юмсан. Үнэн бол 60 кроно. 60 кроно ч бас амар. Тухайн бараг 15, 20 мянга төгрөг. Энэ таалагдлаа. Энийг би 9 оноо байна. Энэ. За би дараач хавцыг үзэх бий. Цаа дараачихан юу бол энэ өнгө. Би ерөөсөө өмд цахиалаагүй. Тэгээд хамгийн сүүлд яг ингээд зурад авахтаа би за нэг өмд цахиалж үзье гэж бодоод нэг цахиалсан. Энэ өмд өнгөнд гоё юм байна. Тэгээд материал нь ч гэсэн амар гоё. Stretchy, арай stretchy юм байна. Гэрт өмсөхөөр материал юм уу? Жон тиймэрхүү юм байна. Тэгтээ амар надад амар томдж юм. Ингээд баруун биш. Томдоод хаймаас. Тэгэхээр надад энэ нэг тийж таалагдсангүй. Би арай баг арсмаар авдаг гэсэн байж. Тэгээд бас мэдгүй. Юу юм надад нэг тийж таалагдсан өнгө л надад таалагдлаа. 119 крон, бас 130 мянган төгрөг хэрэгцээ. Амаа хүн бол 4. 10-аас 4-ыг. За дараачихан подолк, подол гэж энэ дээвэр өмсдөг юм. Нэгсэн цамц бас хартай төстэй. Тэр өмнөх хартай төстэй. Гэтэ арай жоохон доо. Ер нь таалагдлаа. Гэтэ бас юм уртл хойтл нь мэдгэдэггүй оо ингэ ярал гарахгүй юм байна. Тэгээд бас жоохон сонь өндөртэй. Тэгээд миний болоор энэ хуцнууд бас угаал муугаар амар хашаад муу болж байх гэж жоо тиймэрхүү мэдрэмж төрөгдөж байна. Гэтэ бусдаараа бол амар таалагдж байна. Энэ тийм их стрэч биш юм байна. Гэтэ авзаар би яг таардаг арчмаар авсан байна. Одоо ингэ амар таарч юм. Унд болохгүй бас багтахгүй. Милен төстэй гэж зуран дээр арай уртай юм байна. Энэ бол милен гэд баг гэж ингэдэг амар гарсан. 105 крон гэхээр та 130 мянган төгрөг хэвцаа. Гэтэ таалагдлаа. Энд би 6-7 оноо. За дараач. За дараачхан юм асет. Зуны. Тэгээ надаа энэ зун надаа би ингэж хэмээл иймэрхүү палаж өмсөг амар хөөрхөн одоо ингээд гоё харагдвал одоо юм цэцэг үтгтэй палаж өмсөг үу тийм болоод нэг юм цахиалж өгч гэж бодоо. Энэ амар хөөрхөн байдагтай цагаан өнгөтэй тэгээ цэнхэр цэцэгтэй. Юуг нь надаа жоохон томдж юм. Энд дээр нэгээ сайн уучлаа гэхтэй. Гэтэ жоохон томдж юм. Магадгүй энэ топ нараа жоохон том байсан болов. Амар хөөрхөн таалагдчих. За энэний үнэ бол 120 крон, бараг 30-40 мянган төгрөг. Тэгээд зурган дээр хишгэл харагдчих. Ер нь бол 6 оноо байна. 6. Арай жоохон энэ топ нараа жоохон том. Тэгээд мэдгүй. Топ нараа жоохон том байсан бол илүү таалагдчих. Тэгвэл энэ нэг лэж гэж болчихсон болох юм. За дараачихан нэг юм палаад нэгсэн палаж би сүлүүд юм нэгсэн палаж нэг амар туртал болоод тэгээд бас энэ амар урт. Тэгээд материал нь амар гоё юм байна. Энэ сайн нэгсэн гэх юм уу? Жон дуузаан дуу амар таалагдж байна. Ер нь энэ амар таалагдж байна. Гэрэлтж мэрэлтгүй. Тэгээд амар юм чил. Би нэг дараа зоо амар хүмсэл хаана мэдээд. Зөөр ингэ тавч юм авчих та. Голын ирэм бол ирэг авах та. Энэ надаа амар таалагдлаа. Миний бодлоо зурцаа ажилхан байна. Тэгээ амар таалагдж байна. Өнгө нь ч гэсэн амар гоё. Дараах өнгөтэй би энэ дараах өнгө нь амар дуртай. Тэгээ өнгө нь 139 крон. 139 крон амар хямдхан. Ийм палаз зүнг болвол 139 крон гэж барайга 30 мянга төгрөг. 8 оноо. 10-аас 8. Амар таалагдлаа. За би дараа хамгийн сүүлд жоохон палаж өмсөв. За дараачихан палаж болвол энэ аа за энэ нөгөөтэйч таалагдсан. Яга өнгөтэй. Тэгээд нэлээд юм хатуу материалтай байна. Хатуу, ямар стрэч байхгүй. Тэгээд бас нэлээд гэрэлтж юм. Энэ хөрх юм байна. Ингээд слиттэй. Гэтэ ингээд бусдаар бол энэ амар гээ цаараа нэгэн тонд стрэч байхгүй болохоор ингэж амар ийм
зураас харагдаад. Тэгээд өндөр нь амар сонь өндөртэй. Амар сонь өндөртэй. Тэгээд надад нэг тэгэрэг таалагцсангүй. Өнгө нь нөгөө амар хөрхөн. Надад ийм яг өнгөтэй палаж байдгүй. Тэр миний яг өнгө нь ингээ өссөн амар цогтой болохоо. Бая яг палаж байл гэж бодчихсон. Тэгээд дөрөв амаглаа. Энэ бүх хувцсууд лаа би нэг 10 үе хувцсах юм. Тэгэхээр надад энэ шинэс ирсэн уртнд амар их таалагдлаа. Би ганц хоёрын жоохон сонир санагдсан. Энэ нэг жоохон сонир санагдсан. Ингээм тийм амар гоё биш. Гэтэл миний ингээд бодчихсноос амар гоё байлаа. Би илүү их ингээд жоохон иймэрхүү ингээд сонир сонир хувцсууд ирэх ах гэж бодчихсон. Гэтэл их их хувцсууд надад амар их таалагдлаа. Тэгээд та нар part 2 үзмээрэй бол хэлээрэй. Тэгээд би дахиад илүү их ингээд гутал муталч юм уу? Өөр юмнууд захиалж болно. За, энэ жишээ танаар таалагдсан байгаасай. Таалагдсан бол comment дээр бичээрэй. Part 2 үзмээр бол comment дээр бичээрэй. Эсвэл өөр сайт ч юм уу, өөр туршиж үзэхээр юм байвал comment дээр бичээрэй. Санаа өгөөрэй. Тэгээ таалагдсан бол like дараарай, comment бичээрэй, subscribe дараарай. Тэгээ бас зүгээр үзэж болно. Тэгээд л дараачихаа бичлэгнээр олцгаая. Баярлалаа.